Максчууд бид нийгмийн хариуцлага ухамсарлан Макс гэр бүл хөтөлбөрийн хүрээнд шилдэг ажилтнуудтай 2001-ээс 2021 оны хооронд нийт 400 хүнд 7 тэрбум төгрөгийн орон сууцны урьдчилгааны дэмжлэг үзүүлсэн. За, сайн байна уу? За, энэ жил Макс Рупио одоо 30 жилээ болж байгаа. Тэгээд өөрөө чинь одоо бас шагнаж урамшуулах юм аа. За, орон сууцны хөтөлбөр. Яг ингээ ажлыг хэмнээсэн дээр ингээд манай хамт олон удирдлууд ингээ шагнал гардуулж байгаа шүү. За. Ажил үйлсээрээ шалгарч энэ Макс орон сууцны хөтөлбөрт хамрагдсан ганц хоёрт бас баяр хүргье. Яг одоо тэгээд одоо ингээ хамт олонны зүгээс одоо бид бас баярлж байна. Танаа гэр бүлийнхэн тэгээд өөр чинь дахиад илүү ажлын амжилт хүсье. За. Нэм асрыг орон сууцны хөтөлбөр. Яг одоо манай гэр бүлийнхэнд бас Макс Группийн удирдлагуудаас баярлж байгаагаа илэрхийлье энэ төвшөнд. Үнэндээ энэ шагналыг авна гэж ёстой бодсон ч юм байж байгаад гинтээ шал торлоо. Шинэ жилийн баярыг мэдэрье. Үнэхээр гинтээ байж байлаа. За, танд группийн удирдлагуудын өмнөөс танд болон танаа гэр бүлд баяр хүргье. Амжилт хүсье. Аав, шагнуулчаа зогсож байна. Аа, за, ямар шагнал авсан? Аа. Байр юуны урьдчилгааны 15 сая төгрөг шагнуулаад. Танаас ажил өндөр байна уу? За, сард уу хаана? Сард уу байна уу? Аа, за. За, наашаа. За, ингээд за, баяр хүргэе. За, одоо ингээд энэ орон сууцны урьдчилгаанд гардуулж өгье. За. За, ингээд цаашдын энэ ажил амьдралд сайн сайхан хүсье. 2016 онд ороод 2018 онд ихтэй танилцаад одоо хоёр хүүхэдтэй болсон. За, залуустаа баяр хүргэе. Сайн сайхан нэгсэн. Энэ бичгийг гардуулж өгье. За. За, баяр хүргэе. За. За, амжилт. Шагнал авч байгаа. За, шагналаа гардаж авна уу? За. За, баяр хүргэе. Намайг Нарантгэр гэдэг. Би Макс Өргөө компанид 2007 оноос хойш одоо хүртэл ажиллаж байгаа. Аа, тэгээд ийм шагнал авсандаа маш их баярлж байна. Захирлуудаа баярлалаа. Баяр.